За сайн байцгаана уу. Төвшөгийн подкастыг хэлж байна. За төвшөгийн подкастыг сонсдог та бүхэндээ баярлалаа гэдэг үгээр өөрийнхөө подкастыг эхлүүлмээр байна. За энэ удаа би Сарвалтайгаа уулзаад байна. Сарвал маань бол бид хоёрын төвшөө дэлгөө блогер нэг удаа орсон тий. Тэгээд одоо Сарвалагийнхан гэрт өнөөдөр бид хоёрыг өргөдөж ирчээ. Тэгээд ингээд энэ подкастаа бичээд байж байна. Тэгээд өмнөх блогер бол бас Сарвалтайгаа тэр бүр бас ингээд үзэгчдтэй бас сайн танилцуулж чадаагүй. Тэгээ хамгийн гол нь өөрийнхөө подкастаар оруулаад ер нь энэ сар бол өөрийн үзэл бодол нь яг юу байдгийг, эрэг хүн талаасаа ер нь яг юу бодож, юун санаа зовж явдгийг энэ талаар бас нэг өөрийнхөө подкастаар ярих гэж бодоод өөрийнхөө подкастад дөрж оролцуулсан юм аа. Тэгээ урилгын маань хүлээн авч энэ талаар одоо сайхан нийн уу ярих зөвшөөрсөн Сарвалтай баярлалаа. За сайн байцгаана уу. Сарвал энэ. За сарууд өөрийн нэг сайхан танилцуулахгүй юу те? Аа за яг аль нутгаас те Монгол хүн чинь нэг өөрийн гэснэг сайхан онцлогтой танилцуулдаг штэ. Аль нутг вүлээ? Нутг ус хаан вүлээ те? Тэнцэнэс ингэ. Аа би ховд гаралтай. Миний эмээ ховдын өвөө ховдын мөн хайрхан. Эмээ ховдын мөстөх ховд гаралтай. Аа аавынхын талыг бол би их сайн бас мэдгэв байгаа. Учир нь ам маань бага хат өнгөрцөн болохоор тэр болгоом би ингэ ээжээс асуугаад чаддггүй. Тийм. Ямарсан өөрийнхөө одоо ээжийнхэн талын өссөн орчноод мэднэ. Ховд гаралтай. Багасаа хөдөө өссөн болохоор ингээд тийм ер нь тийм нүүдлийн соёлд маш их ойрхон тийм байгаа. Ховдод байсан гэж үү? Аа, ховдод байгаагүй. Төв аймгийн Жаргалан сум, Төв аймгийн Ухтаал, Төв аймгуудаар байсан. Шивээдэд ирээд хэдэн жил болж байгаа юм бэ? Швед дээрээ 2003-04 оноос ирсэн. Тэгээ ирснээс хойш ер нь энэ байж байгаа дунд нэг бас завсардаад Япон, Монгол тус нэг хэсэг жоо юм байж байгаа. Тэгээ ирд ирсэн. Нийтдээ 15-6 жил болж байгаа. Швед. Ер нь яг энэ одоо энэ аялал за энэ одоо байгаль их дэлхийтэй ингээд яг бүр ингээд илүү ойр тотно бай гэдэг энэ сэтэл энэ үзэл бодол юу н хэдийнээс эхэлж сууж эхэлсэн бэ? Энийг юу н хэдийнээс эхэл сонирхож эхэлсэн бэ? Яг хэдийнээс их юм бол анх манайх хөдөө эмээ өдрөө очиход манайх малтай байсан. Манай эмээ нэг 2-3 цагаад мал ханьтай өхөртэй морьтой. Тэгээд багасаа хонь хариулаад өссөн болохоор ерөөсөө л юм жоохноос сургуульд ороагүй хас л хонь мал хариулаад явж исэн болохоор ер нь байгальтай ингээд харьцаа сурцсан. Тэг ер нь бол байгаад өссөн байхгүй. За тэгэхээр би бас төвшөгийн подкаст маань бол өөрөө бас нэг ирчүүдэд зориулж энэ подкастаас ирчүүд маань бас нёгийг бодож хоёрыг тунгаадаг ирчүүдэд маань бас нэг орсон цочны маань яриа тэ бас нэг юм үлдээдэг тийм байх байгаасаа гэдэг үндсэн дээрээс бас энэ подкастаа ирчүүддээ зориулж хийдэг байгаа. Тэгэхээр бас яг ирэх хүн ингээд одоо манай монголч нэг ярьдэн шүү дээ. Эрэг хүний жаргал эзгүй хээр гэдэргээл те. Зөвхөн яг эрэг хүний жаргал эзгүй хээр байна уу? Чи одоо зөндөөл одоо ганцаархна те. Явган одоо өчнөө аялсан, өчнөө газар юу гүйтсэн те. Яг эрэг хүний жаргал тэр эзгүй хээр үүдэг тэр жаргалын тэр мэдрэмжийг нэг сайхан хуваалцаач те. Одоо ингээд энэ бүх аяллуудаас ингээд яг ингээд хамгийн их санахад хамгийн түрүүнд ингээд бодогддог бүр сэтгэлд хоногшин үлдсэн тэр аялал хамгийн сонирч аялал юм уу? Тэр нь яг юу байна вэ те? Тэрнээс нэг хуваалцаач. Тэр бол яг үнэн эр хүний жаргал эзгүй хэрэг гэдэг бол те. Би одоо ингээд хотод байхаар бусдын жишээ ингээд авах хэрэгтэй байдаг. Бусдыг ингээд сонсгох хэрэгтэй дэ наазах нь хөндлөх инэ дээрээ те. Заавал би нэг хүнд гэж харсах хэрэгтэй. Хэрвээ би байгальтаа гарах юм бол ямар ч их шаардлага байхгүй. Яг өөрийнхөө өөрийнхөө очих ёсхийн газраа очих нь хүндтэй гэсэн газраа унтна. Идэгснээ идэг ч юм уу те. Одоо ер нь бол тэгээд ингээд байгалаа мэдрээд ингээд явдаг. Тэр гой дуу чимээ ингээд бүгдийг сонсоод те. Тэгээд явдаг. Энэ бол угаасаа маш тийм гой хязгааргүй тийм эрхчлөө тийм байдаг байхгүй. Хамгийн гол юм нь бол эрхчлөө мэдрэгдэх байх. Эрхчлөө тайван амгалан байдал. Одоо бид нар чинь болохоор одоо 21-р зуунд маш хит ингээд суурин амьдрал ингээд дасаад сурцсан. Энэ бүгдээс ядаж сарда нэг ч одоо те. Эндээсээ холдоод нэг л өдөр ингээд тэр хотоос гараад ингээд галаа түлээд ингээд сайхан юу ч ярихгүйгээр бодоод ингээд суухад энэ ямар их гоё ингээд амралт олж өгдөг үү те. Тийм энэ бол одоо яг үгээр хэлэхэд бол аюу хэцүү. Энэ бүгд ингээд
ингээд аяллаад явдаг хүмүүс манд өөрсдөө ингээд яваад үзээд ингээд мэдэрсэн хүмүүс бол хизээч аялла ингээд зоосоохгүй те хизээч ингээд орхидгүй байгаа. Одоо яг хамгийн сэтгэлд үлдсэн аялал хаашаа явсан? Шивээ дотроо байна уу? Аль эсвэл өөр орнуудаар явж байгаа хэрэг вэ? А сэтгэл үлдсэн аялууд маань дандаа жоохон тийм жоохон тийм маш хэцүү тийм саад бэрхшээлтэй уучсан аялууд байгаа. Ихэнхдээ а хамгийн сэтгэлд үлдсэн аялал гэх юм бол одоогоос 3 4 2 жил юм Норвегийн хамгийн өндөр оргил руу гарахад биний бие айгу тийм бассан байхгүй. За 2700 юм чинь стэй ингээл инээ талдаал те ээ чаасаа инээ тэрэгэл тэгэлээ тиймхүү тийм дотроо тийм бассан гоо те за галс гүгэл гар чинь бараг л өдөртөө яваад буцаад түрээд дэр ингээл тэгж бодож исэн чинь санснаас тийм байгаагүй. Тийм маш тийх адал явдалтай байсан. Өөрөө тэр уулан дээр гарчаад ингээд ингээд аавда задуулсан юм шиг те мэлмэртлээ уйлаад ингээд бүр ингээд тэгж уйлжсэн. Тэгээд тэр хангаага бас аргатаж өөрөө нөгөө сүүгээ сүйтэй ингээд хангаад нь сайхан сөгөө өргөж буужсэн. Тий. Тэр ягаад тэр тийм хэцүү байсан бэ гэхээр яг 107 сарын сүүлэр штэ. Уул руу гараад дундаа тэр хангааныхаа дунд нь явж хат цасан шорох болсон байхгүй. Оо за. Тэгээд цасан шорох өглөө эрт яг 6 цаг үед цасан шорох эхлээд тэгээд урд нүдгүй ямар ч ингэдэ одоо урд саад харагдахгүй ингээд нэг алхмаас яаш. Тэгээд нөр ууланда би төөрөө тэндээ баг айгүй олон цаг гацсан юм аа. Тэгээд тэгэл арай ч өгөөж ингээд явсаар агаад ингээд тэр засан чурган дотор ингээд явсаар агаад гарсан. Тэгээд гарч одоод тэгээд нөр орой дээр гарсан өөр өөрхгүй ингээд тэгээд сэтгэл хөдлсөн байгаа. Тэрийг бол би хэзээч мартахгүй бас хэзээч ингэж өвний байгалыг ангааг уулыг басч болт гүлмэлэ гэдэг ойлгосон. Тэг залуу юм болооч тэр юм те. Тимөрхөн тахал өө энэ чин дараа гүгэд гар чин надад юу юм чадал байна гэсэн тийм бодлоо байдаг. Бас тийм биш байдгийн мэлээ. За бас сонирхол юм байна те. Тэгэд бас нэг манай монголчууд чинь нэг ингэж ярьдээ штэ. Нэг уул өндөр уулан дээр харахаар нэг ирэх хүний хэмэр сэргдэг гэл те. Нэг тийм нэг юм одоо мохор сүсгч гэдэг юм уу эсвэл олол нэг тиймэрхүү нэг юм тэгээ нэг ирэх хүн болгонд нэг байгаад идэж чинь за уулан дээр гарч нэг хэмраа сэргээ итэр гээл те. Чи олол одоо бишгүүдээ л олон монголч тэр гадныч тэр уулан дээр орой дээр нь бол гарч ийла. Тэгэхэд одоо за хэмр одоо чухам одоо амар сэргчлээ гэж ярих нь ч юу юм. Тэрний оронд тэр нэг авч байгаа тэр мэдрэмжийг л одоо хэмр сэргчлээ гэж ойлгоод байгаа хөл та те. Яг тэр оргил дээр гарах хэвээр явж явж байгаа л гарах тэр мэдрэмжийг чи яг нэг хэмэр лундаатай ч гэдэм юм энтэй нь холбоод ч гэдэм юм ойлгодгүй аль эсвэл өөр хэлбэрээр ойлгодгүй. Аа энийг бас шууд хэлгээд бас хэцүү яг хоёр гурван утгаар тайлбарлаж болно. Хуваагаад тайлбарлах юм бол нэгд болохоор тэр уулын оргил руу гарахад хүндээ маш их эрч хүч гаргаж тийш дээд уулууд ингээд мацаж тэ ингээд их явсны эцэст гардаг. Ингээд гараад сансан зорсон зүйлээ буцаж ирэхэд энэ аюу тийм одоо хийсэн зүйлээ хүн чинь чадчихаараа цаанаа ингээд гой ингээд те сүүн чинь өөр болж эхэлдэж штэ яг чад хийн төлөвлөсөн зүйлээ хийчихэд тэгээд тэр чинь тийм аюугаа хийчихэд ингээд тийм сэтгэлтэй болно. А нэгдүгээр хоёрдах юм бол а тэр уулын орой дээрээ гарчаад тэр чинь хамгийн өндөр уул аа өөр уулын оройгоос бүхтийг ингээд дээрэс нь ингээд ажиллаад ингээд харахад хүн гэдэг чинь майгүй химиг бодд юм байна л да амьдралыг би гэдэг ямар өчүү хим юм те энэ хорвоо дэлхий ямар ууж уу ямар ахгүй юм бэ гэ өөрийгөө урд нь би гэдэгс юм одоо тийм тэр бодол маань дарагдаа те бид гэдэг ч юм уу те бид эсвэл ингээд энэ гэдэг ингээд байгаль ихтлийг магтанд болдог ч юм уу тийм ерөнхий тийм үзэл суугаад эхэлдэг байхгүй аа гурав дэх юм бол би багаас аавыгаа алдсан байгаа тэгээд өндөр уулын орой дээр хараа үргэлж аав маань бодогддог. Аав маань бодд толохоор одоо өндөр уулын орой дээр гарахад дандаа аавтайгаа хүн нүн өнгөрхөө дэшээ тэнгэрлүү явдаг гэж ярьдаг. Аавтай илүү жоо ойрцсан юм болоо тэгэхээр гэж тийм бодол төрөө тийм ихөө сэтгэл суудаг юм уу. Тэгээд тэрнээс болоод тийм гоё тийм нэх гоё юм ууийг тийм ингээд хүн аавтай уулцсан юм шиг тийм мэдрэмж төрөөд буцаад ирдэг.
хэдийн ингээд ярилцахгүй ч гэсэн ерөнхийдөө тийм ингээд мэдрэмж авдаг байхгүй. Тэгээ ингээд бодохоор яг ингээд ингээд ийм гурван үндслээр ингээд гарцсан юм чинь тэр хүний ажил үйл нь ямнд альва юмд хандах хандлага нь арай нэг эриг өөр ингээд ханддаг байгаа. Тийм. Тэгээр ер нь бүх юмдаар ингээд бас ингээд ер нь хүний сэтгэл хөдлөлтэй юм байна л тээ. Амиг гол нь. Ерөөсөө уулын оргил дээр гарна гэдэг чинь гоё сэтгэлийн засаа тий. Сэтгэлийн сайхан тайвшруулаа тий. За ингээд бодол санаагаа сайхан зэгцэлчээд ингээд буугаад ирэхтэл ёстой л нөгөө нэг эрэх хүний хямар сэргэн гэдэг чинь яг тэрийгэл хилээд байгаа юм ба штэ ер нь бол тий. А тэрнээс биш за одоо хямар сэргэц одоо ёстой гал рууч гараа хийхэд яах ч үгүй гэж бодож тэгж болохгүй нөх юм ба штэ тий. За тэгээ бас манай саруулагийн бас нэг онцлог нь юу вэ гэхээр бас би хувьдаа хараад идэхгүй бас аюугаа гоё бас нэг их оронч хүн юм уу та тий. Ингиж гоё аялаа явж байхдаа яг өөрийнхөө Монгол үндэснийхэн хувцсыг дээлийг өмсч явдаг тий. Тэгэхээр юу нэг чам шиг ингээд яа бол олон бас орны залуучуудтай ингээд аялдаг ингээд яг чам шиг ингээд өөрийнхөө үндэсний орныхоо хувцсыг өмсөж явдаг юм аялагч нар юу хэр тааралддаг юм. Тэгээд дээлийн өмсөе явж байхад юу хэр сонирхдаг юм энийг нэг яриач. Яг дээлийн өмсөд явж байхад сонирхдаг хүмүүс бол маш их. Араг яг ингээд ярих юм бол цагийн цатаар ингээд хүмүүс танилцдаг тий. Хаанаас ирсэн, яасан ирсэн ингээл тий. Хаашаа явж байгаа ингээл хүмүүс байдаг. Маш их олон хүмүүс дэмждэг байгаа. Аа яг үндэсний хувцас өмсөд аялдаг хүмүүстэй бол таарж байгаагүй. Ерөөсөө таарж байгаагүй. Гадаад ч бай, дотоод ч таарж байгаагүй. Тий. Тэгэхээр манай Монгол за амаа бас нэг хэсэг өөрөө ингээд нөгөө гадуур нөгөө өөр орнуудаар ингээд явж байхдаа өөрийнхөө дээлтэй явхад бол нөгөө тэр дээлтэй явахын тэр гайхамшиг тэр дээлтэй яг хүмүүсийн тэр хүлэн авалтын талаар нэг альт яриад би тэрийг сонсоод үнэхээр л нэрэ манай Монгол хувцс чинь ямар ч юм брендийн нөө мундаг брендийн хувцас илүү одоо брендийн хувц өмсөн хүн чинь одоо гол зорилго нь бол одоо хүнд одоо харагдаж тэ хүний анхаарлыг татах гэж өмсдөг усуд байдэн штэ тэ одоо хөөхт тэр брендийг өмсчихэж итэрхэд манай Монгол дээл хувцс бол бүр тэр брэндээс илүү их хүмүүсийн анхаарлыг татахгүй тийм сонин содон итгээд тий. Гэтэ бүр амар гайж бол биш. Байгаад итгэ тий. Тий би өөр одоо чинь айгүй брэнд дэлгүүрт ажиллаж исэн. Zara байна, H&M байна. H&M охин дэлгүүр охин одоо бус салбарууд байна ажиллаж исэн. Тэгээ би гадны брэнд гэхээсээ илүү үндэсний одоо бүтээгдэхүүнд айгүй дуртай. Үндэсний соёл, үндэсний одоо наацхан дээл нэмэхүү үндэсний хувцанд их дуртай байгаа. Тэгээд ялгаа бол маш өндөр. Гадны имийг ингэж боддог ч миний бие бол тийм эс. Дандаа Монгол юм надад их дандаа их сайхан санагддаг. Тэгээд дээрэс нь одоо дээлч нөрөө өмсөө ингэ явж байгаа хүний бие нь маш сайн. Одоо урд нь миний бөөр их маш их өвддөг байсан. Ходоод гэц их өвддөг байсан. Аа бэл дээлтэй явж шигснээс хойш бор маа өвдгөөлсөн, нуруу маа өвдөх нь багвалсан гидсээр ингээд одоо янз бүрийн байдлаар ингээд хээр яваад янз бүр өвдгөт ер нь тийм баахгүй. Тэгээ ер нь тийм өвчингээс ер нь ангижсэн гэхүү дээ. Тийм дээрээс нь ингээд ямар ч цаг агаар нөхцөлд ингээд яг ингээл хүнийг ингээд дааруулахгүй ерөнхийдөө ингээд нөмрөг болоо те. Гой ингээд явж идэг тийм болохоор ер нь хүний биед маш их сайн хувц юм уу тоо гэж боддөө штэ дээлэг би. Тий. Одоо ер нь чамд хичнээн дээл. Надад нэг бас олон дээл байхгүй нэг дөрвөн дээл л байх. Тэгэл тэднийсээ өмсөөл тэгэл цайрцаа явж байгаа штэ. Ааха. Тэр надад айгүй гоё харагдаад идэх байхгүй. Монголчууд тэгэхээр ер нь бол өөр орны усууд ч бас тэр гоё харагддаг хаа. Тэг ер нь тэгэл үндэсний хувцыг өмсөө явж байгаа юм бол ямар ч хүнд гоё л харагдана. Тий. За тэгэхэд ер нь за бид хоёр аяллалын талаар ярьлаа. Ирэх хүн ууланда гараад хэмрл ундааны талаар бас ярьлаа тий. Энэ талаар бас залуучууд маань бас тодорхой нэг ойлголттой болж авсан байхаа. За тэгээд бас нэг одоо энэ явах гэж байгаа тэмцээнийхэн талаар нэг бас нэг жоохон мэдээлэл өгөхгүй юу тий. Яг энэ тэмцээний явж байгаа зорилго нь яг юу юм тий. За дээрэс нь бас нэг энэ тэмцээнд оролцох гэж байгаа бас чиний хов хүний бас нэг айгүй том нэг одоо нэг зорилт байгаа шүү дээ тий. Тэр нь яг юу вэ? Тэрнийг нэг яриач.
Яг үүнд бол энэ тэмцээнд бас нэг орё гэсэн юм чин хүсэл бол байгаагүй. Тий, тэгээд яагаад явах болсон бэ гэсэн чинь яг төрөө жил чинь Монголд их гантаа жил болсон. Гантаа байж жилтэй болсноос хойш аюу тийм их Монголд их галт өмөр их гарсан, том том галт өмөрөд энд тэнд гарсан. Дараад нь энэ жил ахаад Швед улс тий. Маш их одоо ганд түүхэндээ байж байгаагүйгээр маш их гантаа зам болсон. Үүний улмаас маш их галт өмөр гарсан. Бараг 100 хэд нь галт өмөр гарсан байх шүү. Тэгээ сүүлдээ Швед улс чинь галт өмөрөө унтраач чадахгүй, гадны орноос тусламж хүсээд хангалттай тусламж авч чадахгүй. Тэгээ сайн дураараа хүмүүс их явж унтраалцсан юм шиг байлээ. А миний би болохоор энэ жил энэ зам ажилгүй байсан болохоор за зүгээр суугаад хөтэ ядаж нэг галын унтраалцаа да гэд яц гис ихэндээ тэгээд нэг цаашаагаагүй зүгээр явсан. Тэгээд яг галын дээр халуун цэг дээр ажиллах чинь бас нэг өөр юм байна л да. Тэр сайхан ой, тэр хангаас ингээд нүдний юм уу те. Ингээд манлцаад ингээд нүд хормхон зурын дотор шатаад өнгөрөхөд те. Ямар хүний дээр сэтгэл ингээд хөдөлдөгөө, ямар харамсалтай санагдах уу? Зүгээр гүн шоконд орч сэтгэл юм байлаа хүмүүс бол. Тийм бүхэл бүтэн сарын турш шокноосоо гарч чадахгүй. Тэгээд яг хуу сүйд нэгэ бодоод үзэхэд энэ гал гарсан шалтгаан чинь ерөөсөө ихэнх нь хүний буруу зүйлээс л гарцсан байгаа гэдгийг мэдээд дээрэс нь одоо манай монголчууд маань ихэнхдээ байгальтай маш зохисгүй харьцдаг. Янз бүрийн гол усаа ухчих юм. Энэ алт эрдэнэсээ авах гэж тэ. Хамаг ингээд байгалыг сүйтгэж байна. Энэ од над маш их таалагддаг байхгүй. Намайг багвахад хонь хариулаад явдаг байхад хэзээч тэгээ энэ тэнд ухсан газар бол байж байгааг харж байгаагүй би бол. Одоо сүйд ингээд очиод Монголдоо ингээд хөдөө нутгаар явахад энэ тэнд ухсан тий. Бүгд алтны нинжа эсвэл ямар нэгэн газар олборлолт хийсэн газрууд ч юм уу ингээд тэр эсвэл модлуудын бүгдийг тайраад авцсан тий. Сайхан модтой хангаа байсан бол модгүй юм халдсан тийм болцсон байх жишээ тий. Энэ бүгдийг хараад айгүй сэтгэл өвдсөн л доо. Энэ би энэ өвөлч нь Монголд байсан. Тэгээл ер нь бол энэ өндөрлөгтөнд байгаль эхлэлгийг одоо хайрлах цаг нь болсон гэсэн мессежийг өгөхийн тулд энэ уралдаанд оролцоход ингээд сэтгэлж болсон байгаа. Хамгийн гол нөлөөс юм бол тэр галыг унтраагаад тэр сайхан байгаль нүдэн дээр шатахыг хараа тэ. Тэгээл ер нь бол ямар нэгэн мессеж, ямар нэгэн хэлбэрээр тэ энэ бүх аимшигтай юм болдгийм байна гэдгийг хэлийг сүвднэс энэ тэмцээнд орохор шийдсэн байх шүү дээ. Зөв зөв. За за тэгээд та бүхэн бас одоо бол эд яг санал хураалт явагдаж байгаа. Тэгэхээр та бүхэн манай саруулгийн маань одоо дэмжээ гэж хүсвэл ийм сайхан зүг бодолтой. За дээрэс нь бас нэг Монголынхоо нэрийг бас гадны нутагт тэр дундаа энэ аялагчдын дунд өөрийнхөө нэрийг бас үлдээж чадсан энэ залуу маань бас тийшээгээ явах тэр бололцоог бас монголчууд маань энэ залууд бас олгож өгөөрөө. Тэгээд энэ жилийн уралдаан их онцлогтой байгаа. Гурван өөр газраас гурван монгол эрэгтэй хүн тий энэ тэмцээнд оролцохоор өрсөлдөж байгаа. Хэрвээ та бүхэн гурван тэр залууд маань гурвууланд нь санал өгөх юм бол энэ гурван маань хэрвээ тэр хүмүүсудаас сонгогдсон гараа тэрх юм бол гурвуулаа сайхан тий би биэндээ хань болоод тэр газар руу аялах юм байна. Тий гурвуулаа гараад ирэх юм бол надад л маш их хантай гэж би бас бодож байгаа. Учир нь ихэвэл миний оролцоогоо шалтгаан болохоор тэрээс арай ондоо. Би тэр хоёр зүгээр оролцдогоор оролцсон. Би болохоор тэр уралдааны турш юу ч идэхгүйгээр ингээд оролцоо юу ч идэхгүйгээр ингээд оролцох учраас магадгүй би ингээд аяллаа өргөлж чадахгүй ч юм уу унаад өгөхөд юм уу ямар нэгэн байдлаар эрсдэл гаргахад намайг түшээд авах хүмүүс байгаад байгаа байхгүй бас. Тийм болохоор би тэрээр ингээд чин сэтгэлээсээ оролцоод төрүүлээд бид гурав хамттай хүмүүс бол илүү би зоригтойгоор тий бас энэ мессеж ингээд бас дуулгаж чадна гэж том итгэлтэй байгаа байхгүй. Тий маш их төвшиг тулгуур болж байгаа тэр хоёр хүмүүс бол надд бол энэ уралдаанд яг чиний хүссэн шиг энэ 7 хоногийн хасах 40 градусын уралдаанд юу ч идэхгүйгээр юу ч уухгүй гэдэг байгаа шүү дээ тий бас хэрвээ ингээд 7 хоног монгол хүн яваад чадчих юм бол энэ ингээд бүр монголчууд дунд байтхаар дэлхийн нийтэд энэ их онцгой тохиолдол болох байха тий. Тэр дундаа энэ уралдаанд бас тий. Энэ уралдаанд түүхэндээ тийм
тохиолдол байгаагүй. Учир нэг бол цаад уралдаанаас ярьд юм байла. 50 минутын зайтай заавал бага багаар усуужрах хэрэгтэй. Маш ирч хүчтэй хоол идэж явах хэрэгтэй. Яагаад вэ гэхээр өдөрт 3500-аас 5000 калори шатаадаг байхгүй. Энэ уралдаанд өдөрт. Тэгэхээр сарда ингээд сарда биш ээ одоо ингээд 6 хоногт бодсоор 30,000 калори шатах тийм боломжтой байхгүй. Тэгэхээр үний биеэр бодох юм бол өдөрт 2-3 кг турах тийм их одоо шаталт явагддаг байхгүй үний биед. Тэгэхээр энэ аялал бол өөрөө тийм бас тийм одоо энгийн аялал бол биш. Маш тийм экстрим, маш тийм одоо ширүүн тийм аялал байгаа. Тийм ялангуяа тийм хүүдний нөхцөл болохоор тэр нь маш тийм хүнд байгаа. Дээрвээ ингээд чадах юм бол бас Монгол хүн тий энэ аяллаар ингээд яваад чадсан шүү гэх юм бол бас л энэ одоо эдний төвхөнд одоо тэмдэглэгдэх бас тийм хөрхөн завшаан болдох юм болов. Тэгэхдээ надад одоо ингээд тэмдэглэгдэхээсээ илүү хамгийн гол хүнд мессеж өгөх нь л чухал байна. Тэнийс биш. Тэр бол бусд нь нэг сонирм биш. За тэгээ та хөвхөн бас том зорилготой. За тэгээ том ажлын ард гарах гэж хичээж байгаа. Манай саруулгийн минь дэмжээд тэр одоо бидний энэ ярилцлагын яг энэ доотлт бол одоо та бүгд өгөх тэр саналаа өгөх тэр линкийг бидээр оруулсан байгаа. Тэр линк руу ороод тэгээ та бүхэн саналаа өгөөрэй. Аа тэгээд ер нь бол би бол явчих байх гэж бодож байна. Аа яваа дээрэс нь бол яг энэ зорьсон зорилготой хүрчих байх. Бүр хүрээсэ гэж би бүр тэхэстэг гэж бүр бодож байна. Ягаад гэхээр нэгдүгээрт Монгол хүний нэр гарч байна. Хоёрдугаарт дэлхийн нийт чамаг яагаад ингэ явчих вэ? Яагаад ийм сонголтонд хүрвэ гэж асуухт нь чи яг саяны энэ бүгдийг хэлэхээр монголчууд ямар гоё те ийм байгаль ихтлхийг хайрладаг юм бэ? Ямар гоё байгаль ихтлхийд ийм үнэн ч усуд вэ гэдэг чиний энэ явсан чиний энэ сэтсийн зүйлээр бас дэлхийн нийтэд монголчуудыг харуулах бас нэг гоё одоо сэжэн болж өгч байгаа юм болов уу гэж би бодод байгаа юм аахгүй. Тий. Гэхдээ манай саруул бол одоо өөрөө зөв зүгээр гэрте энгийн ингээд байж байгаа л за маргааш нэгслэх тэмцээнд орох гэж байгаа бол ингээд өнөөдөр ингээд хоол идэх байлив гэж шууд явахгүй чи наа нас нилэн бэлтгэл ажил те нилэн би эргэтнэ тасхан өдрийг зөндөө их юм болно өстэй ер нь бол болно болно ер нь маш их бэлтгэл хийхгүй бол болохгүй ягаад тэгэхээр яг аяллаа дуус ирээ ингээд юу ч идэхгүй огцсон ингээд их юм бол аяллаа дийлэхгүй хоёр хоно ол одоо наад ох тийм боломжтой. Тийм болохоор 6-6 өдөр гэдэг чинь бас чанга үйж идэхгүй юм гэдэг чинь яг усаа уугаал явна. Тэгээд дээрэс нь бас энэ мессежийг өгөх одоо бас шалтгаан манай монголчууд бид чинь нүүдэлчин соёлоос гаралтай. Тийм болохоор энэ дэлхийд хамгийн ойрхон байдаг хүмүүс болохоор дэлхийн хүмүүс өөр нь ойлгох байхаа л гэж бодож шүү дээ. Энэ нүүдэлчин хүмүүс ингэж нүүдэлчин соёлтой ийм хүмүүс энийг өгөх юм бол биднээс өгөх ингэж мессеж өгөх нь ер нь байхгүй байх. Тийм. Тэгэхээр бид нар энэ одоо соёлыг ингэж одоо давмгаа тэ ийм хүмүүс болохоор энээс ингэж төрүүлээд ийм одоо мессеж өгё гэсэн тийм сэтэл төрлөө. За. За ингээд өвшөгийн подкаст энэ төрөд өндөрлж байна. За өнөөдрийн подкаст бол сонирхолтой одоо яриа өрнүүллээ гэж би хувьд бодож байна. Та бүхэн дэмжээрэй. За тэгээд төгсгөлийн хормыг танд үлдээ. За та магадгүй бас таныг одоо дэмжиж байгаа ч гэдэм юм уу те. Бас ингээд бас чин сэтгэлээсээ ингээд саналаа өгсөн тэр усуудад бас баярлсан талархсан илэрхийлж бас болно. Оо дэмжиж байгаа хүмүүс бол маш их байгаа. Одоогоор бол 8500 хүн дэмжиж байгаа. Энэ бүдгийг хэлийг болоосан. Энэ цаг хугацаа хөрөлцгөө. Аа гол гол хүмүүсээ дэмжихэд бол шивэдийн одоо холбоо нь тий үндэсний холбоо гэдэг дэм маш их дэмжиж байгаа. Аа залуучуудын холбоо маш их дэмжиж байгаа шивэдийн. Тэгээд танаа Mongolian Positive маш их дэмжиж байна. Бүр одоо бичлэн дэмжиж байгаа. Аа тэгээд одоо янз бүрийн группууд байгаа. Манай Монголын дэлхийгэр аялагчдын групп байна. Аудын группууд маш их дэмжиж байгаа. Айгүй хөөрхөн сэтгэл нэгтэйгээр бас бизнес сахалтай болох сахалтай монголчууд, монгол залуучууд маань их сайн дэмжиж байгаа. Тэгээ энэ олон группүүдтэй маш их баярлалаа. Бусад орны группүүдтэй бас баярлаж байгаа.
бүгд бүх орны залуучууд маань маш их дэмжиж байгаа. Тийм та хэдэн минь байхгүй бас бол бүгдэд би ийм их санал авч чадахгүй байгаа. Тийм дахин дахин баярлаа гэж хэлээ. Бас 12 сарын 13 хүртэл зогсолтгүй саналаа өгөөрэй. Цааш нь шаар хийгээрэй. Тэгээд дэмжээрэй. Гэрийнхэндээ ахトゥ нартай дуулгаарай, найз нөхдөд бас дуулгаарай. Тийм. Энэ ганцхан миний ингэ саруул гэдэг нэр хүн гарахгүй. Энэ зүгээр Монгол хүн гэдэг юмний л нэр гарна тийм. Тийм болохоор сайн дэмжээрэй л гэж хүсэж байна. За баярлалаа. За тэгээ та бүхэн манай саруулыг дэмжснээр саруулынгийн маань бас тэр том зорилго бүтэх дэлхийн нийтэд Монгол хүн бас байгаль эгтлэгийг ингэж бас хайрлж байгаль эгтлэгийг тэгж зовдөг юмыг биеэрээ мэдрээд үнэхээр хэцүү байдаг юм байна гэдэг юмыг биеэрээ туулж үлгэрлэн үзүүлэх тэр бололцоог бас та бүхэн олгороо гэдгийг хэлмээрэн. За тэгээ саруултаа амжилт хүсье. Сонссон та бүхэнд маш их баярлалаа.